одоо энэ асуудалтыг туйлшрахад хэцүү болчиход байгаа юм. За сая жишээлбэл хуулийн сайд юу гэж хэлж байгаа нэхлээр 80% нь иргэд хоорондоо гэдэг юм тийм үү? Сэтгүүлчд өгөөд байгаа мэдээлэл нь нийт гомдлын 80% нь дарга нар өгөөд нийт одоо хариуцлага хүлээгээд байгаа хүмүүс 90% нь сэтгүүлчд байна гэдгийг бичээд байна л да. Тэгэхээр яг энэ дээр яг тодорхой харин тий. Тэгэхээр яг энэ дээр тоо статистик хэрэгтэй болчиход байгаа нэг. Хоёрдугаарт энэ ямар асуудал вэ гэхээр хууль зүйн нэр томьёо хийгээд тэр хууль зүйн нэр томьёоны цаана байгаа зохицуулт хариуцлагатайгаа зөв үйлдвэрлэх тухай асуудал болчиход байгаа. За баярмаг шүний асуудал зүйлийг би жоохон лавлаатах юм. Дэлгэрүүлээд гэж бодож байна. Одоо саяхны гутал defamation буюу гүтгэлэг, abusement буюу доромжлол гэдэг бол олон улсын эрх зүйн нэр томьёонд яг одоо ингээд тодорхой санкцуудтайгаа байсаар ирсэн. Одоо хүртэл байгаа. Тэгсэн чинь болохоор fake news гэдэг хэллэг гарч ирж байгаа. Худал мэдээ. Цаашаага тэр нь задраад deep fake буюу одоо нөгөө AI хүний дүрсийг дуу хоолойг ингээ орлуулад явчихж байгаа тийм үү. За тэгээ би энийг ингээ судалсан чинь анх 1835 онд бол Америкийн хэвлэлээр гарч эхлээд 1889 оноос эхлээд 1920 оны хүртэл яг энэ fake news гэдэг хэллэг ашиглагдаж байгаад тэгээ багц болцсон юм байна. Тэгээд 2016 онд Америкийн ерөнхийлөгчийн сонгуулийн одоо үеэр энд дахиад одоо энэ интернет хэрэглээ болон энэ одоо сошиал медиагаас үүсч гарч ирээд 2017 онд Collins-ийн dictionary буюу одоо тойл бичихт энэ fake news гэдэг хэллэг бүр яг ингэж нарийн тодорхойлт өгөхөд тусгалаа олсон байгаа. За тэгээ энэний ар дээр буюу 2018 оноос эхлүүлээд олон улсад яг энэ fake news гэдгийг эрх зүйгээр яаж зохицуулах вэ гэдэг асуудлууд тавигдсан. Тэгэхээр нөгөө бидний ойлгоод байдаг уламжлалт, доромжлол, гүтгэлэг буюу defamation, abusement гэсэн хоёр ойлголтоос илүү нарийн зохицуултыг олон улсын эрх зүйдийн шаардаад байгаа. Тэгэнгүүт манад ямар асуудал үүссэн бэ гэхээр яг нөгөө энэ нэр томьёо нэгэн санкцтай холбогдож байгаа юм бол хариуцлага хүлээлгэх процесстэй холбогдож байгаа юм бол үүнийг хуулийн дээрийн наривчлж тодорхойлох шаардлагатай болчихсон. Тэгэхгүй болохоор нэг бодлол энэ сэтгүүлчдийг ингэж байна гэдэг нэг асуудал. Нөгөө талд нь болохоор үгүй наа чин хүний нэр төр алдар хүнд эрх зүйгээр хамгаалах ёстой гэдэг юм түүшрлийн сэдэв болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр яг хөглөр яг нөгөө хар цагаанаар нь ялгах боломж байгаа юм. Тухайлбал одоо шилбэл тэр үр дагавар тийм үү? Тэр тухайн одоо мэдээ fake news буюу хуурамч мэдээлэл defamation байсан юм уу, abusement байсан юм уу? Гүтгэлэг байсан юм уу, доромжлол байсан юм уу? Түүнийг яг ямар шалгуураар тогтоох юм? Тэрнээс болоод ямар одоо үр дагавар үүссэн юм? Хүн амиа хорлцсон юм уу? Эсвэл бол эрүүл мэндээр хохирцсон юм уу? Яг яатсан ч гэдэг юм уу? Тэр энэ зохицуултыг бид нар наривчлахгүй болвол тэгэхээр яг энэ одоо жишээлбэл бид нар equal right, equal protection хоёрыг ялгаж салгаж бичихгүй хэвээр байгаа байхгүй. Яг энэ шиг энэ хууль зүйн нэр томьёоны хувьд шин тутам үүссэн байхгүй. Өнөөдөр 2025 оны 12 сарын 30. Тэнгүүд 2017 онд энэ нэр томьёо чинь зөнгөж тойл бичиг рүү орж ирээд тэрнээс хоошоогоо хууль зүйн нэр томьёон дээр өөр өөрийн тусгалаар яваад байгаа юм. Англи саксон дээр төрүүлж явж байгаа. Ром герман араас нь явж байгаа байхгүй. Тэр ер нь бол энэ дээр бол юу гэж хэлэх гээд байна гэхээр цаашлаад энэ асуудлыг бид нэр илүү нарийсгах эрх зүйн орчин эрх зүйн ойлголт буюу legal definition гэдэг зүйл хууль зүйн нэр томьёоны тайлбарыг нь нарийсгаад тэрийг юу гэж ойлгох гэдэг ард нь өгөхгүй бол болохгүй нэ гэдэг саналыг хэлэх гээд байгаа. Тэгэхээр энэ дээр Инquiry сайд яг ямар судалгаанууд байна? Яг энэ асуудал дээр одоо бид нар дэмцэн дэмжээгүйгээд явчихна. Аль нэг нь баярлаад аль нэг нь гомдоод үлдэх гээд байгаа байхгүй. Гэхдээ энийг цааш нь нарийн гаргалгаа гаргах хэрэгтэй болчиход байгаа. Өнөө энийг бид нэр аль нэг тал руу нь одоо сэтгэл хөдлөлөөр шийдэж бас болохгүй байгаа. Одоо ингээд эрүүгийн хариуцлагагүй ямар ч ял шийдэлгүй болчих нь бол үндсэн хуулиар хамгаалагдсан хүний нэр төр алдар хүндийг бид нэр ингээд төр ерөөсөө ингээд хамгаалтгүй орчиж байгаа байхгүй. Гомдол гаргаад хамгаалж чадахгүй нэг. Тэгээ одоо аль хүртэл нь явах юм, амиа орлох хүртэл нь явуулах юм одоо мэдэхгүй. За нөгөө талд нь маш олон ийм нийт цаана зохион байгуулалттай одоо та ярьж байна 2016 оноос хойш идэх чинь үндсэндээ Америкийн сонгуульд гадны тусгай албад цахим орчноор дамжуулж гүтгэлэг тарааж нөлөөсөнтэй холбоотой байхгүй. Тэгэхээр энэ ганцхан хүний нэр төрөөс гадна тухайн улсын ард түмэн өөрийнхөө төлөөлөгч засаг төлөөлөгчөөр хэнийг сонгох вэ гэдэг
тэр чөлөөт сонголтод нөлөөлдөг. Цаашдаа тухайн улсыг хэн засаглах уу гэдгийг гадаад улсаас нөлөөлж мэдэж болдог. Ийм дархлаагүй үндэстэн улсын тухай үр дагавруу бид бас орох гээд байгаа байхгүй. Өөрөөр бид энэ бас үндэсний ойлгүй байлаа асуудал. Одоо захим халдлага нөлөөлөл нэг одоо тусгай албатын зүгээс идэвхтэй явуулж байгаа. Ялангуяа орчин үеийн дайн бол кибер дайн болсон, мэдээллийн дайн болсон, нөлөөллийн дайн болсон. Ялангуяа дархлаагүй сэтгэл хөдлөлд автдаг. Ийм үндэстэнд тарих толгойг нь хэрхэн яаж угаах уу гэдэг туршилтуудыг байнга хийж идэг. Худал гүтгэлгийн цаана ганцхан хүн өрцдөг. Энэ хам шинжтэй. Сэтгэл готролд ордог, айдас давтдаг. Ийм олон дам нөлөөлөлтэй. Ялангуяа ахмадуудын хувьд янз бүрийн хүчирхийллийн худал мэдээллүүдийг одоо сонсоод уншаал нойрон хүрэхгүй. Зүрх судасны өвчин хүрдэг. Ийм л байгаа шүү дээ. Тухайн хүн яахгүй ч гэж болно. Би бол одоо хэрв аргийн гүтгэлэг доромжлыг ерөөсөө яадаг ч. Тэгэхдээ сүүлд ингээд нэг 3 гишүүн зодолдоод нүд нь өвдсөн. Юу вэ? Нүдэндээ цохилсан намайг постерын уусны манай ээж бол биеийг муудсан байлээ. Үнийн итгээд Тэ сая Тэмүүжин гишүүнч гэсэн хилээд байгаа зүйл нь энэ нөгөө шин тутам нийгмийн харилцаа цахим байдлаар ингээ үүсчихлээр бид нар ер нь ингээд хууль зүйн нэр томьёоныхон хувьд нь зохицуулалтайг нь уйсан наривчлсан зохицуулалт зайлшгүй хэрэгтэй байгаа нь харагдаж байна л да. Жишээлбэл одоо бид нар хоёр өөр юм нэг сагсанд хийчихэд байгаа. Нэг нь болохоор тэр Fact Check Mongolia гэдэг центраас одоо нотлох баримтын төвшөнд одоо биш зүгээр баримтын төвшөнд асуудлыг ингээ шалгадаг ийм байгууллагаас гаргаж байгаа мэдээллээр бол манай улсад хийж байгаа тэр сонгуулийн үеэр гарсан мэдээнүүд гадаад улсаас илтгэж зохион байгуулалттай ашиг сонирхолтой зүйлүүд байна гэж үзэж байгаа. За дээрэс нь тэр одоо та бүхэн харж байгаа бол Facebook дээр бол зарим улсын нэртэй доор нь state paid буюу төлбөртэй ийм одоо зүйлүүд явж байгаа. Тэр энэ яаж нэхлээр нэг хүмүүсийг манипуляц хийх сонголт их шийдвэр гаргалтанд нөлөөлөх гэсэн ийм зүйлүүд яваад байдаг. За цаад утгаараа шууд утгаараа үндэсний аюулгүй байдалтай холбоотой зүйлүүд ч яваад байдаг. Бодвол энийг ингээл хууль тагнуулынхан судалж байдаг байлгүй дээ. Гэтэл нөгөө талд нь хүний эрхийн асуудал байгаа байдаг. Тэр энэ хоёрыг ингээд нэг сагсанд хийх боломжгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр их хурл өөрөөсөө ажиллаа хийгээд энэ зохицуулалтаа наривчлахгүй болвол одоо бол сэтгүүлчдээс ч юм уу ирээд байгаа гомдол бол биднийг яллах, цаазлах юм хийх гээд байна л гэдэг зүйл байгаад байгаа. Гэтэл энийхээ нөгөө санкцтай нэгэн тийм явж байгаа юм чинь хууль зүйн нэр томьёоныхоо хувьд маш тодорхой нэрийн гаргалгаа бүхий байх хэрэгтэй болчиход байгаа. Тэгээ одоо та бүхэн мэдж байгаа шүү дээ. Ковидоос хойш, ковидын үеэр шинжлэх ухаан технологийн хурд 2 жилийн дотор 12 жилийн хурдаар хөгжсөн. Өнөөс өмнөх болж ирсэн нэг тохиолдол бол дэлхийн 2 дугаар дайны 41-ээс 45 онд шинжлэх ухаан 4 жилийн дотор 35 жилийн хурдаар хөгжижсэн гэсэн юм тооцол байдаг. За энэ ковидоос хойш энэ технологийн хурд нь эргээд та бүхэн ингээ ажиглаад үзээрэй. Тэгэх юм бол яг энэ фейк ньюс ч юм уу энэ дип фейк гэдэг нь яг энтэйгээ адил хурдаар хөгжиж байгаа байхгүй. Тэр энэ зохицуул шаардлагач гэнэ үү шаардлагач байгаа. Тэгэхээр тэр нь ямар төрлийн зохицуулалт байх юм гэхээр бид нар ингээд шууд одоо яллан 20 гэхээс өмнө нь энэ тодорхойлтуудаа наривчлах зайлшгүй шаардлагатай бөгөөд энэ бол улсын хурлд өгж байгаа нийгмээс өгж байгаа даалгавар хим хэмжээн дээр нь бид нар маш сайн одоо углуурхтаа авч үзэх ойлголтын зөрүүгээ арилгаад аль болохоор ингээд нэг долгион дээр ойлголтоо тааруулах ёстой л гэж үзэж байгаа. Гэтэл яг өнөөдрийн нөхцөл байдал дээр цэцгийн одоо би хувийнхээ итгэл үнэмшлийг хэлэхэд бол цэцгийн шийдвэрийг дэмжихээс өөр аргагүй. Яагаад тэгэхээр энэ хууль тогтоож байгаа энэ тодорхойлтууд бүхий яг энэ зохицуултууд нь өөрөө асар олон тодорхойгүй зүйл давхцал гүрдэж ашиглах боломжтой ийм зүйлүүд байгаад байгаа маа. Тийм учраас одоо хууль зүйн байнгын орон дээр одоо манай Согтотор дарга бид нар бүгдээрээ энийг бас энэ хүрээндээ ярилцаад энийг ингээд энэ чигээр нь үлдээхгүйгээр цаашаа дахиад ингээд зохицуултыг нарийсах зайлшгүй шаардлагатай юм байна гэж байгаа. Тэгээд сая Баасан жаргал гишүүн бас
энэ дээр нэг санал хэллээ тийм ээ. Энэ дээр хэдүүлээ бас шаардлагатай гэж үзвэл яг энэ дээр нь ажлын гаргаач гэдэг юм ингээ ажиллах боломжтой л гэж харж байна.